Хүү маань ингэж хэлсэн. Тэр одоо 5 нас 6 сартай. Гэхдээ ингэж хайр зарлаж байхдаа тэр дүрмтэй байсан юм. Ундраа гэж хэн гэж бид түүнээс асуулаа. Манай ангид хоёр ундраа байдаг. Нэг нь шар, нөгөөх нь хар үстэй. Хар үстэй ундраа миний найз. Тэр хөөрхөн. Хэрэг дурлан маргааш нь цэцэрлэгт нь очиж ундрааг нь хартал тайрмал хар үстэй буцгар цагаан охин байлаа. Хүү маань ганц чихэр олдсон ч ундраатайгаа хувааж идэнэ гэдэг боллоо. Ундраа надтай муудчихсан гэж заримдаа хачин гунигтай юм. Сайндчихсан ингээд инээд ал. Хүүгийн бяцхан зүрхэнд тэр нэг энхрийнхэн охин хаан ч юм бэ үүрээ зассан шувуу шиг сууж. Тэгэж явсаар цэцэрлэг амарлаа. Ээжээ, ундраа цэцэрлэгтээ ирээгүй. 9-р сарын 1-нд гэртээ хүү маань 9-р сарын 1-нд гэртээ хүү маань урамгүй ирлээ. Өөр цэцэрлэгт орчихсон гэж багш хэлсэн хэмээн араас нь дуу муутайхан нэмж хэлэв. Уйдах завгүй өдөржин тоглодог байсан хүү маань зуны 3 сар ундраагаа санаж байжээ. Байсхийгээд л ундраа яагаад өөр цэцэрлэгт явсан юм бол гэж асууна. Намар өндөрч өвөл болж байна. Байн байн өнөө нэхэл хатуутай асуулт хүүгийн минь амнаас гарав. Удалгүй цэцэрлэгийнх нь 5 жилийн ой болов. Баярт нь уригдан багш нартай нь хууч хөөрөн хүүхдүүдийнхээ хөгтөө явдлын тухай ярилцсан инээлдэн ороожингой хөгжилдөв. Хүүгийнхээ хайрын түүхийг ярьтал багш нар нь дуугаа хураажлаа. Хажууд минь суусан эмч багш хөөрхий тэр охин аав ээжтэйгээ хөдөө явж байгаад осолд ороод өнгөрчихсөн шүү дээ гэж хэлэв. Тэр уйлж байлаа. Зүрхийг минь зүсээд хаях шиг л болов. Өөр цэцэрлэгт ороогүй өнгөрсөн юм байж. Хүүгийн минь бяцхан зүрхэнд энхрийнхэн төрхөө үлдээчхээд тэр охин яваад өгчиж. Тэр өдөр гэрт маань гуниг дүүрэн өнжлөө. Өөр цэцэрлэгт яагаад орсныг нь бодоод бодоод олохгүй яваа муу хүүгээ хачин ихээр өрөвдөв. Хэдхэн хоногийн өмнө ажлаар гадагшаа яваад ирэхдээ нөхөр маань охиндоо ганган ээмэгнүүд авчирлаа. Гартаа шинэ машин барьсан хүү маань эгчийнхээ гоёлыг үзэлцэн хошуу дүрд суув. Буйдан дээр зэрэгцэж суучихаад толгойгоо нийлүүлэн сонжино. Нэг ээмгийг хоёулаа дуу алдан шохоорхов. Хос ээмэгний нэг нь цэцэг барьсан хүү, нөгөө нь хөөрхөн охин байх юм. Энэ чинь та хоёр юм уу даа гэтэл үгүй ундраа бид хоёр гэх нь тэр. Инээмсэглэл минь салхинд хөөгдсөн үүл шиг арилж нулимс урсаад ирлээ. Одоо хүртэл санасаар. Энэ амьдралд дөрвөн жил болчихоод явахдаа тэр жаахан охин өөдөсхөн хүүгийн маань зүрхэнд нандин мэдрэмж үлдээгээд явчихж. Тийм нандин хайрын эзнийг нь өнгөрчихсөн гэж хүүдээ хэлэхээс би айдаг. Өөр цэцэрлэгт орсон. Тэгээд өөр сургуульд орно. Өөр юу ч гэж хэлж чадахгүй. Намар хичээлийн шинэ жил эхэлж найзуудтайгаа уулзсан гэсэн бяцхан хүүхдүүдийн минь догдлол, шинэхэн хувцас балааж, хичээл сургууль цэцэрлэгийн хөгжөөнд шуугиан чимээ, шинэ жилийн баярын өдрүүд, эрээн алаг даашинз, ууттай бэлэг, хүүхдийн парктай баярын өдөр гэх мэт хорвоод зөвхөн хүүхэд насанд байдаг энхрийнхэн тэр л мэдрэмж, дурсамжуудыг бодохоор өөрийн эрхгүй өрөвдөх. Хорвоод зуурдын төдий ирээд хайран думбаж яваад тэнгэрт ниссэн ундраадаа чамайг энхрийлэн элбэж байсан тэр их хайрын чинь нэг хэлтэрхий миний хүүгийн зүрхэнд байсан юм шүү. Одоо ч байгаа, том болохоор нь би түүнд чиний тухай ярьж өгнө.